Online speed гэдэг бир чинь тухай баталгаажуулалтын ерөөсөө хийж чадахгүй байна. Та тайлбарлаад өгөөч гэсэн ба. Тэгэд би энийг танд өнөөдөр жоохон баталгаажилтан дээр ямар алдаа хийтийн, бүртгүүлэхдээ ямар алдаа хийчихв гэдгийг хэлээд өгөөтэй. Яагаад гэвэл энд бир чинь тухай би түрүүнд 2-3 жилийн өмнө биччихсэн. Одоо тэр бичлэг маань жоохон хуучирсан байна. Тэгээ өнөөдөр энэ coin speed бирж энэ манайханд нэг зайлшгүй шаардлага болгоод байгаа юм байна. Тэгээд би энэ дээр нэг ганц нэг тийм хүмүүсийн гаргаад байдаг алдааг хэлж өгье. За өөрөө coin speed бирж ер нь бол биржийн тухай мэдээллийг авахын тулд энэ coin market cap гэдэг одоо хамгийн бидний гарын дор байдаг платформ байна. За энэ дээр энэ exchange-с гээд дараагууд spot тий. За одоо эндээс хэлүүлээ. Coins энэ одоо хамгийн сайн биржнүүд нэг дээдл төр тий Binance Coin Base Exchange Bybit гэдэг окей гэдэг Kraken Gateo гэдэг дээр 9.9 8.3 гэдэг. За энэ дээр энэ одоо нэг үе өгдөлээ баалнад нь тий сайн биржнүүд нь тий капитал нь одоо шинэ 24 цагийн дотор хэдийн хэмжээний арилжаа нэмэ хийгдтгүү гэдэг юм уу байж дэг. За эндээс хэлүүлээ Coins бидийг хайгаа тий. За Coin speed. Энэ чинь 64 дээр явж байна. 4.9 юу нь үнэлгээ болж байгаа юм уу? А нэг миний нэг таалагдаагүй юм нь гэвэл энэ нөгөө резерв ерөөсөн аудит шалгалтанд ороогүй резерв нь ерөөсөн хүмүүс дийл биш гэсэн үг. А сайн биржид болтон зэрэг резерв нь харагдаад байж идэг. Ягаадгүй л нөгөө тэр бирж чинь тэр энэ үеж ингээд резерв үнийн гээд хэрвээ биржид ямар нэгэн тохиолдол ямар нэгэн одоо юу болох юм бол те тэгвэл би эдгээр энэ резервээсээ хүмүүсийг хохирлог болгоно л гэж одоо хар үгэр хэлэх юм бол тийм. А тэгэхээр coins бирж болохоор тэр резерв байдгүй юм байна. Тэг ер нь бол надад нэг их таалагдаагүй тэр бирж. Тэгээ манайханд одоо яалтчгүй хэрэг болоод байгаа юм байна л та. Тэр энэ хараа ингээд байхгүй. Тэгээ нэгэсэн доо аудитод ороогүй, одоо баталгаажилт байхгүй гэсэн. Баггүй юу? За одоо яа их хэрэг. За одоо хэдүүлээ бүртгэлийн харъя. За бүртгэл дээр баруун дээд өнцөг дээр юу sign up гэдэг юм бичсэн байна тийм ээ. Баруун талын тод шарангуутай. За энэ дээр sign in гэдэг маань логин буюу биднэри орох гэсэн. Sign up бол бүртгүүлэх. Тэгэхээр бид нэр бүртгүүлээгүй хүмүүс бол яах нь sign up гэж орох. За энэ дээр хэрвээ хүмүүс рефералаар орж байгаа бол шууд рефералн дээр дараал аячангууд энэ гараад ирдэг. За энэ дээр мэйл хаягаа бичнэ. Нууц үгэ яаж бичгөө гэвэл үсэг тоо, том үсэг, том жижиг үсэг, тоо дунд нь орсон. Тэгээд бас нөгөө ямар нэгэн тэмдэгтэр ингэж хийдэг. Мэйл хаяг маш их найдвартай байх хэвээр юмыг яаж мэдгүй энэрүү бид нэр койн оруулна. Юмыг яаж мэдгүй эднэр энлүү бид нэр мөнгөтэй болно гэсэн үг тий. Дэгэнгүүд мэйл хаяг хамгийн найдвартай байх хэвээр ягаад гэвэл ийм жоох найдвар муутай биржүүдэд мэйл хаяг хэрэв муу байх юм бол тэгээд ерөөсөө дамжаа чөлөөтэй орноо. Тэгэхээр хүн амтнаас гуйж ирнэ конспити бүртгүүлэг баталгаажуулах юм хийгээд дими байдаг. Ер нь бол өөртөө сурах хэрэгтэй. За ингээд мэйл хаягаа бичлээ, нууц үгээ бичлээ. Энд нөгөө юу гин? Би энийг зөвшөөрч гинэ гэсэн юм. Тэмдэг дарам. За ингээд sign up гэдэг энэ цэнхэрийг дарчихтаа зэрэг бидний мэйл хаягт нэг линк ирдэг. Мэйл хаягт ирсэн одоо та бүртгүүллээ. Ахи итэвтэй болгоно гэсэн. Тэр линкэн дээр дараад дахиад нэгтгэсэн зэрэг би одоо нэгсэн доо өөрийнхөө мэйл хаягаа баталгаажуулчихъя гэсэн. А тэгэл ирэхгүй ч гэж магадгүй би одоохондоо сайн санахгүй. Ирдэг санагдаад байна. За ингээд эхний үйлдэл нь ахын тийм ээ мэйлээ бичлээ, нууц үгээ бичлээ, энийг зөвшөөрөх тэмдэг тавилаа. Тэгээд дараа нь sign up гэдэг арангууд мэйл хаягт чинь мэйл ирж магадгүй баталгаажуулах тэрэн дээр нь линкэн дээр нь дараад орч. За ингээд дараад орсныхаа дараа sign in тий одоо ингээд болцсон. Бүртгүүлчлээ одоо хэдүүлээ логин хийж орох. Энд дээр дараад орсон ч бол. За ингээд гараад ингүүд нөгөө бүртгүүлсэн мэйл, бүртгүүлсэн нууц үгээ бичиж орно. За энэ хоёрыг мартаж болохгүй. Манайх ерөөсөн нууц үгээ биччихээ тэгээ мартацдаг. Тэмдэглэлийн дэвтэр дээр бичиж авах хэрэгтэй. Coin speed гэж бичээд орох мэйл, орох нууц үг, password тэг манайхан код гэдэг юм билий. Уг нь бол нууц үг юм ба. Тэгээд бичээд авчин. Тэгээд дараа нь мэйлээ бичлээ, пассвортаа бичлээ. Ингээд логин гэдэг орно.
За логин гэдэг дарангууд нөгөө капча гарч ирдэг. За капча хийн капчаг ингээд нөгөө гүйлгээ хийчихдэг тий. Ингэнгүүд дараа нь ийм бичиг гарч ирнэ. Зарим хүмүүс их нэг дээдлэх нь гарч ирнэ. Зарим хүмүүс их хоёулаа гарч ирнэ. Яагаад гэвэл жишээлбэл өнөөдөр би нэг компьютер дээрс орж байгаад өөр айлт очиод орох гэхээр нөгөө компьютера би сольчихно. IP адрес нь солигддог учраас эсвэл утсан дээрээс юм уу? Утсан дээрээс орж байгаад компьютер дээр оронгууд таны нөгөө энэ device чи өөрчлөгдсөн байна гэх. Тэгэхээр 6 оронтой тоо мэйл хаягнд чи ирнэ. Энэ харж байгаа 6 оронтой. Тэр мэйл хаягнд ирсэн 6 оронтой тоогоо энд бичнэ. Энд 22 секундын дотор бид нэр амжин. А доотлих дээр нь болох тон зэрэг энэ нөгөө хамгаалт хийсэн хүмүүс бол хамгаалтынхаа 6 оронтой тоо өгчин гэсэн үг. За би гэлс оронт. За тэгээд ингээд 2 нөгөө саяхаа 6 оронтой тоонууд тийгүүд 6 оронтой тоо маань яах нь 30 секундын хугацаал өгөх нь шүү дээ тий. Тэрэнд нь мэйл руугаа гүйж ороод тэр нөгөө 6 оронтой тоо аваад тэгээ биччих гинэ. За ингээд ороод ирчихэж байгаа. За ингээд ороод ирснийхаа дараа бид нэр юу хэрэгтэй вэ гэвэл энэ хүний зураг нь. Эний дээдл төр хардаа энэ профайл гэдэгээр миний тэр ногоо өнгөтэй байгаа verified гэсэн. А дөнгөж орж байгаа хүмүүс их болох тань зэрэг энэ улаан өнгөтэй байдаг. Тэгэхээр за энийн дээр улаан өнгөтэй энэ юугаа өөрийнхөө бичиг баримтыг баталгаажуулахгүй бол бид тэр энэ юм дээр бирж дээр юу ч хийх боломжгүй. За тэгэхээр энэ дээдл дээрээ дараад тэр улаан өнгөтэй байгаа дээр дарангууд verify now гэдээ гараад ирнэ. Одоо баталгаажилтаа хийнү үү гэдэг. За тэн дээр баталгаажилтаа хийя. Одоо би баталгаажилтаа хийе гэдээ дарангууд чинь сонголтууд байгаа. Гадаад пассворд, ID карт, жолоо нэмэлт гэсэн. Тэгэхээр ID карт гэдэг нь бол манайхны цахим нэмэлт. Тэгэхээр бид нэр хамгийн боломжтой юм нь бол ID картаар баталгаажуулах гэсэн. За тэгэхээр баталгаажуулт хийхээс өмнө та нар хэд хэдэн одоо хоёр зургнуудыг бэлдсэн байж яах ёстой. Заавчгүй бэлдсэнийхаа дараа хийнэ. Тэгэхгүй бол хэрвээ та буруу хийчих юм бол нөгөө 24 юм уу 48 цаг хүлээх болдог. Тэгэхээр тэгж хүлээхгүй тулд тэгээ дахин дахин олон хоног алдахгүй тулд эхлээд заавчгүй зургаа бэлдэнэ. За зургаа яаж бэлтгэхүү гэвэл манайхны нэг алдаа гаргасан өчигдөр над руу хүмүүс явуулаад ийлээ. Ийм алдаа гаргасан юм. За захин нүмлэхээ эхлээд бэлтгэх юм. За захин нүмлэхээ бэлдээд зургийг авна. Зургаа авахтаа яаж зургийг авах вэ? За би мэдээ захин нүмлэхнийхээ зургийг та нарт харуул зургаа авна гэж байхгүй тийм ээ. Би тэгэхээр энэ дээр нэг ийм карт авчих. За энэ миний захин нүмлэх гэж бод. Захин нүмлэхийг өдрийн цагаар авна. Оройны нөгөө шөнийн гэрэлтэй үед авч зургийг авахтаа зэрэг гэрэл зөгчдөг. Тэгэхээр нөгөө тгий чинь тооцдгүй. За захин нүмлэхээ ширээн дээр юм уу? Ямар нэгэн цагаан ард талынхын фон нь юм цулгуун өнгөтэй ширээ юм уу эсвэл ард тал дээр нь цаас тавьж агаад захин нүмлэхээ энэ дөрвөн өнцгөн ил харагдчихаар тавиад тэгээд яг ихц дээрээс нь зургийг нь авдаг. Хажуул дуул ч юм уу ингээд одоо юу гэдэг үрчээсэн гарч ирсэн ч юм уу те ард талынхын фон нь муу эсвэл гар дээрээ хүмүүс тавиад зургаа авахулсан мэт тийм тохиолдолд түлээж авдаггүй. За тэгээд зарим хүмүүс бас нэг ийм алдаа хийдэг. Оо муухай гарчлаа гэд. Нөгөө ард талынхын фон муу байна гэнгүүт ингээд скрин хийхдээ ингээ хийчдэг. Ингээ тулхаа ингээ хийчдэг. Энэ бол буруу. Ингээч хийж болтгүй. Заавчгүй. Эсвэл одоо нэг энэ 4 2 нь үнцгэн гарсан мөртлөө нөгөө 100 гарынхын үнцг нь гараагүй ч юм. Ийм тохиолдолд тооцдгүй. Ойлгож байна. Тэгэхээр заавчгүй ард талын фоноос энэ дөрвөн үнцг маань ингээд ялгарч яах нь ингээ харагдаж яах нь шүү. Энэ. За ингээд энэ нь болохоор фронт буюу урд талаас нь авсан зураг нь. Ингээ энийхэн бэлтчихэн. Дараа нь нөгөө тийш нэргүүлээд ард талаас нь авна. Бас яг нөгөө саяны дөрвийн барина. Тэгээ хит холоос авч болохгүй, хит ойроос авч юу, ойроос тулгаж авч болохгүй нь шүү дээ. Яг л сайхан тааруулаад тэгээл ерөөсөө одоо энэ ойролцоогоор яг энэ гадна талын энийг нь бол скриндж болно. Тэрнээс биш энэ юугаа үнэмлэхээ ерөөс оролдож болохгүй тий. Бүтгэн гарцсан байвал одоо скриндж тодруул, захсаж, янзалж болдгоо. Энийг сайн анхаараарай. За ингээд хоёр ширхэг урдаас нь авсан нэг зураг, араас нь авсан нэг зураг ингээ бэлдээ тавьсан байх юм. Дараагийнх нь ямар зураг бэлдэх үү гэвэл ийм зураг бэлдэнэ. Энэ байж. За энэ нь болохоор би эхлээд захин нүмлэхнийхээ урдлын татчихлаа. Компьютероосаа тийм ээ нөгөөдхийн утаснаасаа гэдэг юм хоёр дахьын татчихлаа. Гуравт нь дахиад нэг цаох онгод. Тэр гурав дахь дээр нь юу хийх үү гэвэл өөрөө үнэмлэхээ
баруун гартаа юм уу зүүн гартаа барьчаад нөгөө тал дээр нь цаасан дээр хараа энд ингээд ойртуулад энэ ногоон тэмдгээр энэ зарцсан цаасан дээр энэ нөгөө төрүүчийн хаягны энэ биржийнхаа энэ дээд талыг хараа coins bit cig io гэсэн энийг цаасан дээр ингэж бичээд тэгээд өнөөдөр хэрвээ та баталгаажилт хийх чаавал яг өнөөдрийнхөө он сар өдрийг бичээд ингэж зураг авах болно. Хүнээр ингэж даруулад ахуулч бол арай цэвэр гарна гэсэн үг тийм үү? Одоо хүн байхгүй бол яад юм аа мэдэхгүй. Тэгээд ер нь бол зураг айгүй тод чанартай байх хэрэгтэй. Ягаад гэвэл таны цахим өнөмлөх тэр хажуу талын цаасан дээр бичсэн энэ хоёр ингэж яг харагдаад байж хахаар зураг авах болно гэсэн. За ингэж гурвалангийн явуулах нь тийм үү? Эхний нэг цонхн дээр уртлаас нь дараагийн цахимлэгний араас нарсан 3 дахь дээр нь сайн зургийг явуулаад тэгээ явуулсан дараа хүлийн 24 цаг зарим хүн тохиолдолд 48 цаг. Хэрэв та нар энийг анханасаа бэлдээгүй байжгаад муу юм явуулчих юм бол нөгөөдөг чинь процессинг гэж байж байжгаад татгалцсан хариу ирээд дахиад эхнээс нь явуулахаар дахиад 24 мөн 48 цаг хүлээх болно. Тэгэхээр анханасаа энэ 3 зурга яах нь чанартай аваад бэлдсэн баг. Дараа нь процессинг гэж байж байжгаад энэ дээр ингээд verified гэд ногоон өнгөтэй болчихсон. Энэ тохиолдолд бид нэр биерч рүү coin оруулах эрхтэй олно гэсэн. За одоо хэдүүлээ энэ wallet гэдэг wallet энэ дэдл дээр баланс гэдэг чинь. Энэ болохоор бидний одоо энэ биерч дээр байх юм уу одоо татах coin-уд байж байгаа гэсэн. За энэ дээр нэгдүгээрт нь USDT, Ethereum гэд ингээд доош байгаа coin-уд байж. За энэ биерч дээр нэг юм их сайн анхаараарай. Хэрвээ шар өнгөтэй deposit гэхээр энэ хардаа оруулах withdraw гэхээр гаргах хоёулаа шар өнгөтэй байвал болно. А жишээлбэл энийг нэг coin гэхэд deposit гэдэг нь хар өнгөтэй байгаа. Тэгэхээр энэ рүү би coin энэ coin-ыг оруулж ирэх чадахгүй гэсэн. Зөвхөн гаргана оруулж ирэх чадахгүй. Хоёулаа ийм байх юм бол яах нь вэ? Оруулж ирэх чадахгүй, гаргаж чадахгүй. Тэгэхээр энийг нэгдүгээр сайн анхаар. Хоёр дугаар а одоо жишээлбэл би энэ биерч рүү ямар нэгэн coin оруулъя гэж байна. За жишээлбэл би Ethereum гэдэг coin-ыг нааш нь оруулъя гэвэл deposit гэдэг арах нь. Энэ. Deposit гэдэг арангууд хоёр юмыг сайн ажиглана. Энэ нэгдүгürt нь энэ payment method буюу одоо энэ манайхны хэлээр coin сүлжээ гэдэг байд. Тэгэхээр энэ бирж дээр ганцхан сүлжээл дэмждэг байх нь RC20 гэдэг хамгийн өндөр шимтгэлтэй ийм сүлжээ байна. Энэ жоохон онцгүй гэсэн үг. Гэхдээ одоо яая гэх юм. Дараагийнх нь энэ тоотлыг энийг харна. Минимум deposit 0.007-оос доошогоо coin инрүү татах юм бол орж ирэхгүй. Заавчгүй энээс дээшгээ байж ич орж ир. За тэгээд энэ тоотл дээр copy address гэж байна тийм ээ. Энэ дээр энэ миний Ethereum татах address энэ гэж байна. Одоо энийг татаад хаанаас Ethereum оруулах гэж байгаа тэн дээрээ энэ сүлжээгээ тааруулна. Жишээлбэл би Trade-с юм уу, Binance биржээс, Bybit биржээс наашаага Ethereum оруулж ирэх гэж байгаа бол заавалчгүй энэ сүлжээг тааруул. Тэгвгүй бол орж ирэхгүй. Сүлжээ зөрөх юм бол орж ирдэггүй. Тэгээд зөвхөн Ethereum сүлжээ хэрэглээрээ. Тэгээд минимум нь ийм байх шүү. Тэрнээс биш шүү. Тиймгүй тохиолдолд loss алдан шүү гэж байна. Дараагийнх нь. Энэ рүү би хэрвээ USDT оруулж ирэх гэж байгаа бол deposit-а дарлаа. А энэ дээр болохоор хэд хэдэн сүлжээнүүд байж байгаа. Энэ дөрвөн сүлжээ. За хамгийн бага шимтгэлтэй сүлжээ энэ VIP-20 байдаг. Тэгээд энийг хуулж аваад тэгээд ингээд наашаага оруулж ирдэг. За энэ тохиолдол. За дараагийн тохиолдолд хэрэв би эндээс гаргая гэвэл withdraw гэж дараад бас нөгөө сүлжээг энэ. Одоо жишээлбэл би эндээс Binance-уу татах чаа бол VIP-20-ыг тааруулаад тэгээ энэ дээр Binance-аас энэ VIP-20 дэмжсэн хаягийг энд авчир тавиад байгаагаа энэ рүү хийгээд тэгээ дараа хардаа энэ шимтгэлн гэхэд 3 долларыг гаргахад би 2 долларын шимтгэл өгнө гэсэн. Юу америк? Тэ? Айгу өндөр шимтгэлтэй юм. За одоо жишээлбэл ERC-20 бүр 74 гэдэг санагдаад байна. Тэр 6-аас 5 долларын шимтгэл. Эднийх нь шимтгэл арай л дэндүү юм биш. Хм? За.
За ингээ. А за одоо ойлгоцгоо. Ямар нэгэн би coin оруулах гэж байгаа болов уу? За би жишээлбэл энэ рүү ямар нэгэн coin оруулах нь Solana ч юм уу те. Ингээ. Solana байх. Тийм байна. Энийг хараа. За тэгвэл энэ дээр өөрөөхөө оруулах гэж байгаа coin-ийн нэрийг бичих нь тийм үү? За одоо жишээлбэл ADA гэвэл гарч ирэх. За энэ үү бас байна. Энэ одоо яаж байгаа юм бэ? За тэгвэл LT slide энэ үү. Ингээд Litecoin дахиад саяхаа deposit ингээд цаашаа явна гэсэн. Тэгээд нөгөө minimum нь энэ. Энэ жоохон гой гой coin-уд байдаг юм биш тиймэр үү? За ингээд энэ маягаар оролцсон. За одоо энэ рүүгээ бид нэр coin оруулаад ирлээ тийм үү? Оруулаад ирчихээд одоо зарна. Яа зарах вэ гэвэл энэ дээр classic spot trading гэдэг дээр дарна. За одоо энэ дээр хэдүүлээ. Би одоо ямар нэгэн биткойныг зарах гэж байгаа гэвэл биткойн хаана? За яг хаа би зөв жишээ авъя та нарт тийм Ethereum-ыг заръя гэж байна. Энэ CNB гэд энэ эдний өөрийнхөө биржийн coin санагд авчлаа. За одоо Ethereum-ыг биткойноор зарна гэхэр чинь шалтгаан. Тэгэхээр би бол юугаар зармаар л байна. USDT-гээр зарчмаар байна. USDT. За USDT-дэр ийм сонголтууд байж гэн тий. За хэдүүлээ. Биткойныг USDT-дэр зарыг гэж бодвол өнөөдрийн байдлаар ийм байна. За одоо яаж зарах вэ? Бай гэх юм бол худалдаж юу худалдаж авах, сэл гэвэл зарах. Тэгэхээр би хэрвээ яаралтай зарахаар бол яг энэ дунд талын 63677 энэ болохоор яг дундаж ханш байгаа. Өнөөдрийн дундаж ханш. Энийгээр би шууд зарж болно. Эсвэл жоохон дээшгээ зарыг үл энэ улаан дээр улааны аль нэгэн өөрийнхөө сонирхсан дээр дарчих юм тардаа энэ 63713 дээр зарах юм бол энэ тэгээд өөртөө байгаа би биткойн зархахын тулд 25%, 50%, 70% хэрвээ би бүгдийг зарна гэвэл 100% гэд ингэж тарих нь тийм үү. За одоо ингээд би ийм за яг хөө энэ дээр ингээд би энэ дундлын үнээр тавина. Энэ дундлын энэ үнээр тэгээд ингээд 100%. За одоо ингээд би buy гэд үгүй худалдаж авах би зарах дээр худлаа явуулчихлаа шүү би танарт. За хэдээр би зарах үгүй хэрвээ яарж байгаа бол би ингээд өөртөө байгаагаа энэ дээр өчих юм. Аа чи бас тэгин эндээ байдаг биш. Одоо хэрвээ надад ийм байгаа бол би ингээд тэгээ энэ үнийгаа яах нь өнөөдрийн үнээр ингээд сэлгээ зарч. Тэгэхээр надад заавалчгүй хэрэ биткойн биш өөр койн байгаа бол а төрөн чи би нөгөө Ethereum надад байгаа тийм би та нарын дээр Ethereum харгалаа. Ethereum надад нэг жоох Ethereum байгаа тийм энийг 100% гээд тавих юм бол энэ үнэн дээр за миний Ethereum хөрөхгүй ягаад гэвэл 0.001 нь минимум учраас ингээд би 100% гээд сэл гээд ингээд авах. Ингээд зарчих. За ийм юм байна. Тэгээд өнөөдрийн баталгаажуулах гол нь би энэ дээр нөгөө баталгаажуулах дээр ямар алдаа хүмүүс хийгээд юм уу гэдгийг хэлчих гэж байгаа. Тэгээд оруулж ирэх нь хэлээд өгчлөө. Зарахын нэг хэлээд өгч. За бүгдэнд нь амжилт.